За сайн сануу бүгд энэ өдрийн мэндийг хүргэе. За өнөөдөр нэмэлт хичлүүрүүд та бүхэнд одоо Tradeview дээр хэрхэн paper trade гээд одоо нэг дэммо аккаунт болоо одоо хуурамт дансаар хэрхэн ажиллаж байгааг бичлэгийг оруулах та бэлэн болсон байха. Өчигдрийн вебинараар бол заасан гэдэг өнөөдөр хүмүүс ахад бичлэгийг оруулаад өгөөрэй гэж хэлсэн учраас ахад ингээд нэмэлт хичлүүр оруулахаар боллоо. За. За бүгд JD view-г ашиглаад мэдсэн байгаа тийм үү? Tradeview-г ашиглаж мэдж байгаа, ашиглаж чадчихсан хүмүүс зөндөө байгаа тийм за тэдгэр хүмүүс зориулж одоо энэ тэдгэр хүмүүс маань одоо TradingView ашиглан TradingView-ийн шууд одоо paper trading хийх боломжтой. Тэмхүү одоо функс буюу function, функц бий гэдэг одоо тэмхүү function байдаг. Тулсуд. За тэгээд энэ талаар сурцая. За. За бүгд хамгийн дөрөнд одоо ингэж TradingView чинь ингэж харагдж байгаа шүү дээ тий. Яг нь бол ингэж харагдж байгаа. За тэгвэл хамгийн доод талд нь энэ trading panel гэдэг байна. Эндээр дараад тэнгэс чи ингэжгээд оо брокероор гараад идэгх байхгүй шууд оо Tradeview-тэй холбодог брокеод идэгх. За энэээр л хооронд paper trading гэдэг байгааз. Одоо өөрийнх нь Tradeview өөрийнх нь зургата. Энэгээ connect гэж дарна. За connect дээр нэмэх юм гарч ирэх юм. Энд дээр ахаа шууд connect-ийг дараад тэг юм гот шууд таны одоо Tradeview-ийн одоо нэг демо paper trade буюу одоо демо аккаунт чи шууд нэгдэж чинь. За одоо энэ ингэ paper trading гэдэг ингэ нэгдчихлээ. За одоо таны нэр чинь байгаа одоо доллараар байна те. За тэг юм гота энэ дэр ч юу аккаунт balance буюу одоо таны дэмод анс нь үнэ одоо дэмод анс нь хэмжээ нэ. За 100 сая доллар тавьсан байна тийм үү одоо би аккаунтт 100 сая доллар ирхлээ гэх зүг. За одоо ямар ч ашиггүй ашиг олоод байхгүй equity бүгөө одоо нийт хэмжээ 100 сая таа адилхан байх хэвээр үү. За тэгвэл одоо бүгдэрийн юу яаил та. Одоо энэ дээрээ дараад тоотлын сумныг дараан гоотж ингээд одоо хоёр нууц засалт гаргаж ийнээс reset paper trade account гэдэгт дараад тэгон ч баланс нэгэд үүдээ. За энэ юуш манаха энэ болохоро яагаад 100 сая доллар хийх хэрэгтэй вэ гэх юм эхлэхээр эхлээд одоо бид нэг одоо forex арилжаа хийлж байгааг эхлээхээр бол ер нь дунджаар бол нэг эхлээд хамгийн одоо энгийн хүн орж байгаа бол хамгийн эхлэл нэг 100 мянган доллараар эхэлсэн хамгийн зөв байдаг. За 10000 доллараар эхлэх нь хамгийн зөв байдаг. Тэгээ машпага одоо 100 долларынар эхлээхээр ер нь л жоохон дансаа маш хурдан шатааддаг. За ер нь арилжаандаар нэг хамаар орж чаддггүй. Ордгоо тэгээ ер нь жоохон ашиг амар баг байдаг. 10000 доллар л яг гоё юм гээд яг давсны таарцуулсан юм шиг тиймэрхүү байдаг. За тэгэд 1000 доллараар арилжаанд ороход нөгөө нө нэг юу яадаг вэхгүй байна. Цаанаас нь брокерус нь танд санал тавьин. За та нэгийг харьцах нь 100-аар орох уу, нэгийг харьцах нь 500-аар орох уу гэж өгдөг. За бид нхамгийн одоо паст авсан таарсан нэгийг харьцан 100 байдаг. Тэгэхээр 114 ч таны 1 доллар ч оронлогор 100 доллартай тэнцэх хэмжээгээр арилжаанд орох боломжтой гэсэн үг. Тэгэхээр 114 ч 100 сая доллар очиж байгаа. За энэ дээр яг одоо энэ одоо энэ 100 сая доллар маань өөр ямар ч тийм хөшүүрэггүй шууд 100 сая доллар байгаа. Тэгэхээр эцсийн дүндээ бид нэр бол яг ингээ Forex-ийн дансанд нэгэдэ арилжаанд ороод эцсийн 100 сая доллартай тэнцэх хэмжээгээр арилжаанд орно гэсэн үг. Тийм учраас ер нь 1000 долларын нэгэрэгэ. Тэгээд одоо тэгвэл бүгдээрээ энэ одоо төрүүнийхаа the paper trading-ы дараангуудаа reset paper trade account-а дараад тэгвэл энийга 1000000 доллар биш 1000000 доллар гэж бичээрэ тэгвэл та 1000000 доллартай тэнцэх хэмжээгээр арилжаанд орчих юм гисэн үг дэг. шүү. Яг ньalt юм байдаг. За тэгээд ингэдэг явлаа. За одоо тэгвэл 1000000 доллар биччихлээ тий. За энийг арилгах чий. За. За 1000000 доллар байна. Одоо 1000000 доллар таажсан даргатай биэлтлээ. Энэ одоо demo dance боо бүгд эхний гол нь no vortex арилжаа хийж байгаа хүмүүс ихлээд дэмо аккаунтер маш сайн арилжаа хийж сурах хэрэгтэй. Демо аккаунтыг өөрийнхөө жинхэнэ аккаунч, жинхэнэ данс шиг демо дансаар жинхэнэ данс шиг арилжаанд сурах хэрэгтэй. Тэг чийж дараа нь өөрийн жинхэнэ данстаа ороход ямарч айцгаа, ямарч аюулгүйг, ямарч тийм сэтгэл зүйн зовнилгүйгээр шууд арилжаанд орох боломжтой байдаг. Тим учраас демо дансыг яг өөрийнхөө жинхэнэ данс юм шиг арилжаанд ороод үзэрэй. За тэгвэл демонаас за бүгдэрэг биткойн байна те энэ дэ. Биткойны чартыг бүгдээрээ хараад, за энэ дэх шорт орё. Одоо ингэ те энэ дэ нэг 2 3 4 5 зан фейд аут оржөө 6 7 гэхэд ингээд нэг л өгштэй таацууд авцсан байна те. Тэгвэл одоо энэ жис унах боломжтой юм байна гэж хараад бүгдээрээ арилжаанд орё л дээ. За тэгвэл яаж арилжаанд орхоё гэдэг бол маус хоёроо дараад энэ дээр маус хоёроо даран 30 трейд гэдэг байгаа. Трейд дээрээ great new order гэдэг байгаа. Энэ дээр дарангуутаа херчээд ингээд тань одоо яг яхан хараад ичтэй бид н short on тийм үү sell sell-ийг сонгоод өчүн. За тэнгуутаа одо эн market limit is spot short market-д нөрчөө market-д нөрьё quantity бүх хитэл шиг биткойн орох юм бид нар 0.5-аар орох боломжтой тий нэг шиг биткойн орох боломжтой за бүгд 0.05 шигээр орох боломжтой энэ бол таны тур яаж орсон за бүгдээр ер нь яг би 1000 долларын дансаара ер нь forex зарилжаанд ороход ихэвчлэн 0.5-аар хэвшлэн ороход зүгээр идэг юмс бүгдэр 0.05 гээд орхи За 0.05 бид тээр харж байгаа. За 0.05. За ер нь энэ харвал м харж байгаа. За ингээд байвал стоп лосо нэг энэ авт тавийда. Ингээд тий. Стоп лосо нэг энэ яг эндигэр ирээд зэтлийн гараад ирвэл энийг ер нь аваад алга болчихъя. Одоо энэнийг тавиулчихъя. За тэгвэл take profitо ер нь энд нэг юу байгаа юм байна. Энд нөхдөө спорт байгаа юм байна. Нэг хоёр байрса одоо ингээд гуравт харих боломжтой юм байна. За ингээд тайнг ут одоо энэнийг энэ хоёрыг чекленгуутаа стоп лосс бүтээр хитээр тавихлаа. Энд жишээ шорт арилжаа юм чинь. Аа 42450-ээр тавьчихъе. 42450. За, take profit боёо ашиг ха бүтээрээ 40750-ээр 40750. За, ингэж шорт арилжаа байгаа ингээ хараад. За, тэгвэл одоо энд дэчинт таарда. Хууны гараа дэрн таа. Алд тул ийм хувийг, онол ийм хувийг аавна. За, доллар оролт алд тул аа алт ууд те 21 долларыг алдах юм байна. Тэгээ олол бас 20 доллар. Энд гэхдээ олол 20 долларыг жин ягхан худлаал гараад ирсэн байна да. Ийм бол биш. За гэхдээ үүс ингээд үзье. За. За ингээд үздлээ. Quantity. The risk in band. За шоу хийлээ тар. За шууд ингэж арилжаа ингэж энэ дээр тав шууд ордер учраас чи биелээд modified modified execute place place гэдэг юм. Ер нь таны арилжаа бүгд нэгтчихэж байгаа байхгүй юу? Тэ. За одоо тэгвэл энэ доор нь дарахаар таны арилжаач энэ нэг нэгтцэн байгаа. Энэ дээр. За орсон симтл нь юу юм? Buy-ы BTC USDT дээр орсон байна. Side нь юу юм? Short орсон байна. За short орсон quantity 0.5 Bitcoin-оор. 0.5 шиг биткойноор орсон байна. За дундаж үнэн 42000 най ойр гэхдгээр орсон байна. За take profit нь болохоро а 41600 а энэ take profit дээр бүгдээ буруу тавьчихсан мэдээ. take profit ингээд зөвж дээш манайхаараа. Take profit shot энийг ингээд доошлууд зөөх боломжтой гэдэг шууд. За арчгаараа. За надаа энийг шууд доошлуул ингээд зүүд энийг шууд ингээд доош зөөчихүн гутаа. Энд чи modify to гэдгээ ингээд дараад ирч байгаа. За одоо түр ардаа. Одоо олсон чинь овоо шал өөрлөвчих жоод одоо арч юм тэр. Энийг ингээд өөрчлөөд ингээд таарсан жаар та алдул 21 доллар онол одоо доош унаад ороод төл та 68 доллар ашиг хүртэх юм байна гэдээ ингээ гараад ирчихэв. Бид modify ээ дарчихна. За одоо тэгээд ингээд take profit нь 40720 дээр stop loss нь 42500 доллараар. За одоогийн яг бодло last price буюу яг одоогийнх нь болохоор 4500 зэнт байх тий. Таны ашиг алдагдла хасах 1 доллар 80 зэнттэй явчих юм. За одоо н эквити үгээд байгаа чи энэ ага шүү. Таны аккаунт бол баланс чи энд байна. Яг одоо тэний мөнгөний чи хэмжээ. Эквити нь болохоор та арилжаанд ороод алдагд бол ашиг хүлээгээд ашиг ариу хасагтай байл энэ чи хасаад юм гарч, нэмэгдээл энэ чи нэмээд юм гардаг эквити юм. Яг одоо та арилж байгаа хавл имирхүү одоо хэмжээний мөнгөтэй болно гэсэн тэмэрхүү зүйл харагдах байгаа. За тэгээд ингэж арилж байгаа шууд ингэж доошоо дараад доошлуулж байна те. За одоо ингэж арилж байгаа харах боломжтой хараад явна. За арилжаагаа хаахад яаж хаах вэ гэвэл энэ x дээр дарж болно. За энэ дээр энэ дээр дараангууд stop loss аа гаргачих болно. Энэ mm -hmm. дээр take profit аа гаргачих болно. За арилжаагаа энэ дээр ч удараад да, оо close position гэдэг арилжаагаа хаах боломжтой. Да, За тийгээр дараана. Энэ доод тал дээр дараад арилжаагаа хаах боломжтой. За да, бүгдээ хааж үзье. Shut close дээр дараад. За тийгээр нэг юм харахад оо бүдэрт энд 0.5 шигээр орсон шүү дээ тий. Тэгм оо бүдэрэ тэ одоо шигээр л ингээд хэрв энэ маань ингээд унаад ороод ирсэн. Одоо энэ маань ингээд өнөө тараад ирсэн. Ингээд тэнэгийн унаадр утна бид нэнт ашиха тал хувийн авчих. Иннийх ха талын зарчиг гэж бодож байгаа бол ингэж зар дээ шүү. Одоо энэ дээр дарангуутаа энэ оо partial plus гэдэг. Энэ дээр дарангуутаа та хэдий хэмжээний зархаа. За би энэ ч бас хоёрыг л зарч. Яг одоо хоёрыг л хаачих тий. Хоёрыг нь хаачих гэвэл ингээ хаачаар таны хоёр нь хаагдаад 3 үлдчихэж байгааз 0-1 нь 3 болсон таны хэмжээс нэ. Ингээж хаадаг ба. За бүгдийг нь хайгууль шууд тий. Одоо бүгдийг нь хайгууль шууд энэ дээрээ тараа. Texas-ийн зүжигнэ дараал за ингээ бүгд ээ хаагдчихна. Тийм баа шв. За энэ Тэгээ ингээ бүгд ээ таагдчихчихдээ. Мм, цааш ин мэт гардсан юм уу? Шууд ингээл хаагддаг да. таарын нгээ таагдчихдаг. За тэгэд ингээд арилжаа авах боломжтой. Ингээд хаачих боломжтой. За тэгвэл дараагийн өөр арилжаанууд юу бай? За Ethereum дээр бүгдээрээ инженес тэгвэл шорт хараад үзье л та. За одоо энэ bullish битер нүсч дээ. Энд дээр ингээд 5 минут хараад аа bullish битер нь яг одоо үсч байгааз. жижиг цагаар bullish битер нь үсч. За тэгвэл Ethereum дээр бүтээр хэрчүүл шүүд. Long оръё те. Ethereum за бүтээрээ юу яая? За нэг 5 ширхгээр long орч. Дээр нь 5 ширхгээр за Loss stop loss м stop loss-оо энд тавиад за орхо энэнийг юм уу та stop loss-ыг энэхэн доор тавиад тэгээд нэгэн за харж байгаадаа ээ за дүн гоо та эхлээд stop loss бүгд дээрээ за 3995 гэдэгт дээр тавиад take profit-оо анчи бач дээр гордмосны жилд take profit-оо за бүгд дээр нь 3200 ингээд 50 готоо. За альд бол 94, орнол 420 гэдэг юм ирэх үү. За ингээд стоблос ингээд тавигдчихлаа. Тэгэл яг л адилхан төрөнийх шиг. Тэр энэ ингээд тань одоо алдагдл шууд 10 доллар гэдэг шүүд ингээ гараад ирчин тий. За энэ яагаад 10 доллар вэ гэвэл нөгөө юу антайг багхгүй. Спред буюу нэг шимтгэлээ энэ нөгөө нэг юунаас авчдаг. А за ингээд харуул ингээд харуулбал ойлгомжтой эн ар та зарах болон авахныэр өөр угол нэг нь 11 доллар ч их нэг нь 13 доллар энэ голосоноор спред буюу ногоо нэг шинтгэл авчдаг ойлххойо оо одоо бид нар ного байнс байнс 8 цаг тутам нэг шинтгэл аваад байгаа шүү дээ тэр биш шууд энэ болохоор анх арилжаанд орохтон шууд юуг нь хаагаач шинтгэлийг аваачиддаг тэгээд ингээд хааж байгаа ингээд арилжаанд орох боломжтой за тэгээд хаах урам шууд нэг ингээд хаачна за нэг ийм зүйл үзлээ тэгээд манайхан гоё энэ дээр сайн практик сайн хийерээ. За үрчг төр бол Ethereum дээр бид нэр арилжаанд орсон. Дур юм дитээ та саяны paper trading дээр орсон. Тэгээд энэ хэрэг ороод ингэч явсараа тэгээд stovlaс аваа явцсан байлээ. За ийм байна. Энийг болохоор paper trading гэж ярина. Тэг манайхан paper trading гэж сайн сураараа сайн үзэрээ өдржөнгөө гоё goe гойгой хэтэ хөдөлгөөнд хаалт тэрн дээр гоё paper trading хийгэрээ гэж хэлリー. За тий бүгдэнд нь амжилт хүсье. За тэгээд юу шүү? Аа уур нөөг юунд дээр цаа хийх боломжтой шүү манайхаа өөр одоо газрын тос тий одоо энэ одоо мөнгө мөнгөнд дээр хийх боломжтой, алтан дээр хийх боломжтой. За энэ бүр байгалийн газ дээр хийх боломжтой, American oil дээр вэ, газрын тос дээр хийх боломжтой. За бүр индексэр тий 50 компани дээр хийх боломжтой, France 40 компанид эх боломжтой. Японы 225 шилдэг компанид эх боломжтой. За, Dow Jones боёо нөгөн юуны Америкийн нийт одоо том хамгийн том 30 компани дан юн дээр үл хийх боломжтой. Төмөрхү төмөрхү барилжаанууд байна. За, тэгээд Nasdaq зүүх боломжтой, S&P 500 зүүх боломжтой шүү. Яг нь ингээд юунаас бол зөндөө байгаа. Бүх зүйл дээр их за тийв валютын хөсөл дээр зүүх боломжтой тий балитий бас л за хамгийн ихийг гэдэг нь болохоро евро юэсд д дээр хамгийн их хэржиж хийгддэг за тэгээд өөр гп юэсд д дээр хамгийн их хэржиж хийгддэг за тэгээд алтан дээр өсөлттэй алтан дээр бол нэг л савлгаатайг алтан дээр ингээл өөрт байгаа зурга зурж байгаа л тэр зургийнханд байгаа яв бол тэгээл тэрүүд нэржиж хад ороод байна алдах юм байхгүй гэхдээ хамгийн гол нь оо алдах юм байхгүй м аж их хэмжээгээр орчгий тэм тэгж битээ ороорой яг өөрт байгаа шалгаад өөртөө гоё за нэг би үнхий 1000 доллартай л ингэж орохоор гэдэг тиймэр хөө зүйлсээр бас арилжаанд орох за тэгээд энэ одоо яг одоо Daw Jones дээр бас нилийн гоё юм харагдаж байна энэ өмнөх спортон дээр яг одоо өмнөх тэгээ тааз тааз услнаа шал болчоо butts унжуулж тааз болцсон юмэрх байржианд байна энэ одоо энэ дэр ингээ гоё British bit-ийн нүүсгүүл бас арилжаанд орох боломжтой л хэрэгч яг одоо bullish bit-ийн нүүсгэхэд таашгүй за тэгтээ тэгсэн чи стиль одоо нэг нөгөө нь юугаа энэ нөгөө нэг дов аав гэж чадааг байх тий. Дов гэж чадаагүй амжийн манд тренд ирэх болоог байна аа гэх зүйл. Тэгэхээр энэ хэрүү ингэж орж ирээд нэг иймэрхүү паттерн үүсгээд ингээд доошоо задраад явах боломжтой л харагдаж байна зүгэлээч. За тийе бүгдэнд нь амжилт хүсье. Тэгээд иймэрхүү өндөр сайн өөрсдөө болж байгаа сайн хийгээд үзээрэй гэж хэлیں. За айлаа аштаа